Тэгэхээр 2024 оны нэгдсэн төсвийн хүрээний мэдэгдэл 25-26 оны төсөлд орж ирж байгаа маа. Мэдээж энэ одоо орж ирсэн хязгаар тооцоололуудыг зарчмын хувьд дэмжиж байгаа. Гэхдээ нарийсгаж харах ёстой юмнууд байх шиг байна бидэнд. Дандамаа энэ цаг үед энэ жоохон эдийн засгийн нааштай үзүүлэлтүүдийг тогтворжуулах тухай нэг асуудал байна. Хоёрдугаар биднүүсийн заяагдмал баялаг гэж яригадаад байдаг уулуурхайн бүтээгдэхүүний бас дэлхийн зах зээл дээрх үн ханш, за дээр нь экспортын хэмжээ нэмэгдэж байгаа тух холбоод төсөвт орж ирэх ёстой тэр хувь хэмжээгээр орж ирэх ёстой орлогууд нь нэмэгдэх болцоо боломжууд байгаад байх шиг байна. Тийм учраас бид энэ алтныхаа асуудлыг нарийсгаж тооцож үзэх тухай асуудал. Энүүнийг нарийсгаж тооцоод үзэх юм бол тогтворжуулалтын сан хийгээд ирээдүйн өв сан тал руугаа бас тодорхой хэмжээний орлого нэмэгдэх бололцоо боломж байгаа юм биш үү гэдэг ийм зүйл харагдаад байгаа маа. Энэ тал дээр одоо ямархуу байдлаар тооцоо юмнууд нь хийгдсэн. Энүүнийг нэг тодруулж асуух зайлшгүй шаардлага байна гэж. Хоёр дахь зүйл нэгэнтээ одоо тодорхой сангууд руу орлого татаад энэ өрөөгөөчүүдийг бид эдийн засгаан тэлэх баялаг бүтээгчдийн дэмжих үйл ажиллагаа руу бас чиглүүлдэг энэ бодлогын чиглэл юмнуудаа их тодорхой болгох ёстой. Тийм учраас би энэ баялаг бүтээгчдийг дэмжих хөрөнгийн их үсвэр талан энэ төсвийн хүрээний мэдэгдэл төсөөлөлтөө ер нь ямархуу байдлаар анзаарч орволва гэдэг асуудал байна. За гурав дахь зүйл би сая гişүүд нилээдгүй ярьдсан учраас давтаж яриад эрэггүй байх санаж байна. Цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, хүүхдийн мөнгө энэ үн ханштай холбоотой юмнуудыг бол тов тодорхой бас холбогд харах хэмжээнүүдийг нь авч хэрэгжүүлээ. 2023 оныхоо төсвийн зардал талд 24 оныхоо төсвийн зардал талд анхаарсан хүрээнийхээ мэдэгдэл хязгаар дотор бас бодлогын авч хэрэгжүүлэх харах хэмжээ түүнд чиглэгдэх хөрөнгийн хэмжээ юм анзаарсан гэдэг ийм байдлаар бол би сая энэ мэдээлэл юмудаас нь ойлгогцсон гэж. Одоо бидэнд энэ нэгдсэн төсвийн тэнцлийн асуудал байгаад байгаа маа. Тэгэхээр зэрэг ерөөсөн тэнцлийг бид ямар хэмжээний алдагдалтай гаргана, тэр хэмжээгээр бид гадаад их үсвэр ашиглах тухай асуудал яригдана, буцаагаад өрийн асуудал яригдана. Тийм учраас Монгол улсын засгийн газар маань 23 оны төсвөө батлуулах гэж оруулж ирэхдээ төсвийн хүрээний мэдэгдэл заагдсан хувь хэмжээнээсээ доош алдагдлын тухай оруулж ирээд их хурл дээр бас түүнийг бууруулах чиглэлээр бас тодорхой арга хэмжээ аваад 1.4 их найдын алдагдалтай төсөв биднес 23 оны төсөв батлсан. Тэгэхээр 24 оны төсвийг бол ер нь бид хэмжээгээр нь энэ 23 оны батлагдсан төсвийн алдагдлаас л доош баталж байж бид энэ улсын үрийг нэмэгдүүлэхгүй байх энэ төсөв эдийн засгийн зөв бодлого эргүүлжүүлэлтийн арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэж ингэж хараад байгаа. Энэ тал дээр одоо ямархуу байдлаар одоо тооцоолол судалгаануудыг хийж байна вэ гэж. За дээр нь засгийн газрын гадаад өрийн тухай асуудал байгаа маа. Тэр өрийн удирдлагын тухай хууль төсвийн тогтвортой байдлын тухай хуулиудын байж болох хязгаар буюу 60% аваач тавиад 39 их найдын тухай тоо тавьчихад болчихгүй байгаа юм. Одоо өнөөдрийн бодит байдал нь 51% гэж ингэж ярьж байгаа хөөхгүй. Тэгэхээр зэрэг суурь энэ 51 дээрээ за одоо 18 гишүүн асуулт асуухаар байна. Дараачид нь бас үг хэлэх цаг байгаа. За өмнө бас нэлээ олон гишүүд 10 гаруй гишүүд асуулт асуулсан. Батчрал гишүүн бол асуулт давхцаж байгаа асуултуудаа бол татаад авчлаа. Тэгээ гишүүд бас давхцаж байгаа асуултуудаа жагт цөөлөөд яваа гэдгийг сануулж хэлье. За асуултанд хариулъя. Сангийн сайд болдгийг жагт хариулъя. За батчрал гишүүний асуултанд хариулъя. За ер нь санаа зовж байгаа асуудалтай бол санал нийлж байна. Үй үйн сангийн сайд нар л одоо энэ яаж энэ алдагдлаа бууруулах байл гэж одоо ингэ санаа зовж ирдэг. За бид ямар ч байсан хязгаараа ингээд тусгай шаардлагын дагуу бариад ороод ирж байгаа. 2.8% буюу 1.8 их найд.
За та их сайн санаж байна. Одоо ажлын хэсэгт ажиллаж байгаа учраас 23 оны хэгийг бол бид аль болох мөн одоо яг төсөвлөгтөө батлахтаа байж болох хэмжээ нь хуулийн хэмжээнээс нь бол багасгаад ороод ирсэн. За энэ бол яхаргүй мөчлөгс өрсөн бидний засгийн газрын бодлого байсан. Их хурл маань ч одоо энэ дэрийг сайн ажиллаж юм төсөв батлсан байгаа. За тийм учраас 10 оны төсвөө намар бариад ороод ирэхэд хэдүүлээ задлаж байгаа л энэ дээр ярилцъя тэгээд. А боломжит хуулийн хязгаар маань бол энэ байгаа. Хязгаар тоо бол юм байна. Хэл юм байна гэсэн үг одоо энэ хэлийг бол бид нар давж чадахгүй. А гэхдээ нэг ийм зүйл байгаа. За бид одоо зардал 2.4 их нэйдер нэмэгдэх хязгаар байгаа юм. Хязгаар. За гэтэл хуулийн дагуу шүү. Хуулийн дагуу одоо төрийн үйлчлэгээнүүдийг нэмэгдэж байгаа бодит зардлын доод хэмжээ маань 3.4 их нэйд. 3.4 их нэйд. За дахиад бид 900 тэрбумын зардал одоо яаж шингээх вэ гэдэг ийм даалгавартай бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр иргэжлийн хувьд одоо төсвөө хэрхэн төсвөлж орж ирэх үү? За тэрийг тэг яаж шингээх үү гэдэг бол одоо маш том бас их сорилт болж ирж байна. За бидэнд төсвөө өргөн барих хурдлууд бас хугацаа байна. За тэгээд бид яамдуудтайгаа ажиллана. За эхний ээлжинд одоо мэдээж одоо цалин тэтгэвэр тэтгэмж, за хүүхдийн мөнгөний асуудал, за мөн 24 оны одоо жилийн хувьд өмнө давтагдахгүй одоо шинэ ажлууд, шинэ одоо олимп байна. Гэх мэт одоо салбар салбарын тоочхом бол одоо нийтдээ нэг 11 зайлшгүй төсөв нэмэгдэж байгаа ийм ажлууд байгаа шүү гэдэг нэгдүгээр хэлье. За хоёрдугаарт энэ өрийн хязгаарыг бачаалж шүүнэ. Энэ 39 их найд гэдэг маань нөгөө эрэгчл 58 их найд хүрэх дотоод өрийн төлөвтөний 60% буюу өрийн дээд хязгаар баггүй 39 их найд. Тэрнээс биш энд бид нар хүртэл өрөө нэмнэ гэсэн өрийн бодлогын асуудал бол энэ биш. Хязгаар энэ. Энээс сэтрүүлж болохгүй шүү гэдэг ийм хязгаарын тоо байгаа юм аа. Одоо бол бид 31 буюу дотоод өрийн төлөвтөний 51%. За энийг л бид нар бариад явна. Засгийн газрын өрийн бодлого, өрийн стратеги их хурлаас засгийн газарт 3 жилээр нөгдөг гэрээн даалгаврынхаа хүрээнд бид одоо ягштал ингэж явж байгаа. Тийм ч учраас бид одоо олон улсын 3 одоо зээлжил зэрэгэл тогтоодог агентлагуудаас агентлагууд дээр улсынхаа зээлжил зэрэглийг амжилттай тогтвортой хамгаалж явж чадж байгаа ийм хүнд үед. За бүх чулууны бүрдэрч гишүүн асуултаа асууя.